За ингээд наран таягчд мөн сэтгэлийн Өргөн Монголын хатанго, өнөр бүлийн эзэнго, өв айлах уянго, бүхнийг шаглах уранго, эрийг чимэг саранго, инхри айлтай бүсгүйго, эрхэмсэг тансаг хатанго, энгүй орчлонгийн эрхэм бүсгүй энерлийн бурхан ээж минь тааман юм шүү гэд. Хайртай ээж наран туяадаа олон улсын эмэгтэйчүүдийн эрхийн хамгаалалх өдрийг тохиолдуулан гурван охиныхан зүгээс мөн уран бэрээр үргэмжилж байна. Төрүүлж өсгөж өдий зэрэгтэй болгосон тандаа маш их баярлаж явна. Та минь үргэлж эрүүл инх байж, үр хөвгдүүд бидэндээ өмөө төвшиг болж яваарэ гэд. Хайртай охин ган шимэг, ган туяа, ган зул нараас нь сэтгэлийн бэлгийг уламжилж байна. За, уран бэрийнхэн өргөмжлөлийг танд уншиж өгье. Эрхэм хүндэт наран туяа танд. Монголын үзэсгэлэнд гоо бүсгүйчүүдийн хүндэтгэлийн хүлээн мянган мянган ээжүүдийн бахархал болж өвөг дээдсийн гал голомтыг сахин өвлөж гэр бүлийнхээ удмын санд үнэт хувь нэмэр оруулан гурван ба түүнээс дээш охин төрүүлсэн тул уран бэр цолоор өргөмжилж байна гэд өгтийнхэн зүгээс уран бэрээр өргөмжилсэн байна. За баярлалаа. Үр хүүхдтэс маш их баярлж байна. Тэгээд сайхан байна. Одоо хэлэхч үг алгаад гин. Ерөөсө бид мдэггүйсэн ч одоо гинтх ингээд. Наа тэгээд ингээд гурван охин. Тий. Тий гурван охинтай баярлалаа. Наа тэгээд бас ажил амьд ажил үйлс нь өөдр ирүүлэнг байгаасаа гэж ортодоо наслараа гэж хэрвэл тоо. Гурван охинтай баярлалаа. За мөн охин ган туяагийнхан зугаас бүр юм биш яах вэ? За ирж амжсангүй ээжээ гээд тэг ээжтэй зориулаад энэ бэлгийг бас давхар өгсөн байгаа. За ажилтай. За миний гурван охин өөдрө сайн сайхан яваарэ гээд тэгэд бас ганц бэртээ одоо ганц бэрийнхээ оруулъя да. Дөрвөн охин минь сайн сайхан ажил үйлс нь өөдрө сайн сайхан яваарэ амьдрал нь өөдрө байгаасэ гэж хэлээ да. Тэгээд эрүүл их хүсье. За, ад жаргал хүсье. Тэгээд октоод та. Зовлонд өчрхөд бодлоос минь хөтөлж нар шиг мандлаа хамгийн арийн бурхан миньдээ хайран дэвсдэг өгдөө миньдээ эчи өгдөө. Сэтгэлийн бэлэг нэвтрүүлгээр дамжуулан хайртай дотны хүндээ бэлэг барах цэцгээ тунамлаг ардан цэцгийн дэлгүүрээс 10% хөнгөлөлттэй үнээр аваарай.